Хөрөлсөг ерөнхий сайдын засгийн газрын хамгийн эмзэг цэг энэ боллоо шүү. Цаашдаа. Гэхдээ та битгий хүн загнаад байл та. Юундаа юугаас солироод байгаа юм бэ? Чи улгай гэгүү юм уу Монголын төрөөс? Битгий солироод байгаа чи. За бол гүшүүн үг хэлнэ. Ой чуулганы заалан хэрэглэхгүй шүү. Өнөөдөр улсын хурал бол сүүлийн хэд хэдэн хоног цагаа ихнээс нь авъя дараа. Цагаа ихнээс нь авъя. Ой, та хоёр чуулганы заалан битээ хэрэлдээд. Ерөнхий сайд мөнгө код гүшүүн. Ой. За бол гүшүүн. За баярлалаа. Тэгэхээр ингээд үг хэлэх болцоо алгаж байгаад баярлалаа. Тэгээ өнөөдөр бид Монгол төрийн түүхэнд маш чухал асуудлыг хэлцэж байгаамаа. Энэ за болд гэж үгүй хэлье. За. Тэг заалан ингээд хэрэлдээд авах болохгүй юм л да. За хоёу хэрэлдээд энэ үг хэлээд байгаа гишүүний хүндэтгэх хэрэгтэй хоёу. Уу харин хэлсэн шүү дээ. Ерөнхий сайд мөнгө код гишүүн та хоёр чимээгүй энд хүн цаг аваад үгүй хэлж байна. За. Хой та хоёр чуулганы зааланд болио. Ерөнхий сайд. Ерөнхий сайд. Мөнх код гүшүүн хоёр хоёлаа дугуй болчих. Хоёр надад ярих юм өрөөндөө очиж ярьцгаа. За болд гүшүүн. Хой хоёр болио. За баярлаа. Би үгээ хэлье. Хой. Чи энэ хоёроос юу болсон байх заяа. Мөнх код гүшүүн, мөнх код гүшүүн. Ерөнхий сайд. За дугуй болчих, дугуй болчих. Хоёр дугуй болчих. Хой. Мөнх код гүшүүн. Чи юу вэ? За. Мөнх код гүшүүн дугуй. За болд гүшүүн. Үгүй ээ. За хой, хоёр болил л доо. Ерөнхий сайд хой. Ерөнхий сайд аа. Чи түн гэж. Хойш хоёр болиоч те. Хой, чуулганы зааланд бол. Хой. Ерөнхий сайд мөнх код гүшүүн хоёроо бол хой. Энэ чуулган дээр усуу цаг авчиад үг хэлчих яах чинь үг хэлүүлэхгүй юм танаар чинь. Мөнхөд гүшүүн. За одоо дагуул. За. За бол гүшүүн үгүй хэлий. Юугээс болохоор ийм болчих юм хэлээд байсан. Чи хэзээ юм бэ? Чи хэзээ юм сүнжи? Хой. Ерөнхий сайд мөнхөд гүшүүн ээ. Та хоёр болчихоч энэ их хурлын чуулганы танхим дотор та хоёр ингэж хэрэлдэх байл. Уу харин дагуул. Та хоёр хоёлоо дагуул. Хоёлоо дагуул. Энд хүн үг хэлэх гэж байна. Цагаан автсан байна. За. За бол гүшүүн.